Ерхийлэгч Жастин Капла нарт уучлал үзүүлсэн нь хууль шүүхийн өмнө хүн бүр тэгш хэрэгтэй байх, ерхийлэгчийн шийдвэр үндсэн хуульд нийцэх гэх мэт үндсэн хуулийн заалтуудтай зөрчилдөж байгаа учраас ерхийлэгчийн зарлаг нь үндсэн хууль зөрчсөн, мөн ерхийлэгч өөрөө үндсэн хууль зөрчсөн гэж хуульч энэ хоёр үзэж байна. Тиймээс тэр энэ хоёр асуудлаар эх 7 өнөгт цэцэд хандах гэж байна. Хэрвээ энэ зөрчсөн байна гэдэг үндслэл цэцээр тогтоохдох юм бол 2 дугаар үндсэл нь ерхийлэгч үндсэн хууль зөрчсөн байна. Тэр нь өөрөө одоо ерөнхийлөгчийг огцруулах үндслэл болох уугүй юу гэдэг ийм хоёр одоо үндслээр хандна гэсэн үг. Хоёр ялгамжтай. Гэхдээ бие биенээсээ урган гарсан ийм одоо хоёр үндслэл байна. За энэ тохиолдолд бол хэрвээ цэц одоо зөрчсөн байна. Тэр дотроо хариуцлага тооцох огцруулах үндслэлтэй байна гэж үзэх юм бол энийг бол улсын хурал эцэлтэн шийдвэрлэх. Мөн бие даагчид Монгол Ардын намаас ч ерхийлэгчийн гаргасан уучлалыг эсэргүүцэж байгаагаа илэрхийлсэн. Энэ асуудал цаашлах юм бол ерхийлэгчийг огцруулах асуудлыгч хөндөх магадлалтай байна. Үндсэн хуульд зааснаар ерхийлэгч тангарагаасаа няцаж үндсэн хууль, бусад хууль, ерхийлэгчийн бүрэн эрхийг зөрчсөн тухай асуудлыг улсын хурлын нийт гишүүний 3/1-ээс доошгүй албан ёсоор тавих юм бол улсын хурал хилэлцэж ерхийлэгчийг огцруулах эсэхийг шийдвэрлэдэг. Мөн ерхийлэгчийн зарлаг хуульд нийцэг бол ерхийлэгч өөрөө буюу улсын хурал зарлагийг хүчингү болгоно гэсэн заалт үндсэн хуульд байгаа юм аа. Ерхийлэгчийн уучлал нь одоо үндсэн хууль зөрчсөн байна гэж үзэх юм бол ямар нөхцөл байдал? Тэр зарлагийг хүчингү болгоно гэсэн. Үндсэн хууль зөрчсөн зарлагийг хүчингү болгоно цэцээрөө. Тэгэхээр одоо чөлөөлөгдөөд нутаг бүтцсэн байгаа хүн эргүүлээ авчрах юм уу яах вэ? Одоо тодорхойгүй байдал үүснэ. Нөгөө шүүхийн шийдвэр чинь хүчнтэй болчихно гэсэн үг шүү дээ. Эргээс эргэчихнэ гэсэн үг. Тэгэхээр Монгол Америкийн хооронд жишээлбэл одоо байгаагаар ялтан солилцох, гэмтрэгсэн сэжигтнийг арилцан солилцох гэрээ хэлцээр байхгүй шүү дээ. Тэр утгаараа бол одоо Монголын шүүхийн шийдвэр хоосон хан моргод тодорхой хариуцлага үзэх эзэнгүй болол үлдэнэ гэсэн үг. Уучлалыг эсэргүүцсэн улсын хурлын гишүүд байр сууриа илэрхийлсэн, ямар нэг алхам бол хийгээгүй байгаа. Харин хууль чинь хоёр эрх 7 өнөгт цэцэд хандах юм бол энэ гомдол дээр маргаан үсгэх хэсгийг үндсэн хуулийн цэц 14 өнгийн дотор шийддэг. Савскобисенс ажилтнуудыг уучлсан нь Монгол улс 35.3 тэрбум төгрөгийн татвараа яаж олж авах вэ гэдэг ойлгомжгүй байдал үүсэхээс гадна ерхийлэгчийн уучлал хуульд нийцсэн хэсэг маргааныг инхүү дагуулж хэллээ.